Бүгдээрээ сайн байцгаана уу, Chill guys. Та хэдтэй зариулаад chillax сууг нь жинхэнэ chill кино болсон шүү. Hear Me, Our Summer. 2024 онд нээлттэй хийсэн Солонгосын романтик драм төрлийн кино. Кино нь бие биетэйгээ ойлголцох, хайрлах, дотор шархтай залуусын тухай дулаахан түүхтэй. Зуны уран амьсгал намуухан романс vibe ихтэй emotional мэдрэмж төрүүлдэг. Найз охиноос ч юм уу найз залуугаас салсан хайр дурлалаа жоохон бүтлгүй байгаа хүмүүс үзэх юм бол ойлчч мэдгээр кино шүү. Олон юм нуршаад яах вэ? Та хэд маань видеогээ дэмжиж лайк болон subscribe дараад кинонд орцгоё. Chillax, Chill guys. Шинэхэн сургуулаа төгссөн манай гол дүр болох И Юнжу. Ээж автагаа ажилд орох талаар гэрийнхээ хоолны газарт ярилцсан суун. Тэрнийг ажилд орох талаар ихээхэн зэмлсэн ээж нь хүргэлтэнд явуулах үед И Юнжу маань өөрийнхөө мопедийг хүргэлтийн хайрцагт байршуулсан байгааг хараад гайхна. Дуртай дургүй ээжтэй гомдлон хүргэлтнээ гарлаа. Гол дүрийн залуу маань хүргэлтээ хийж өгөх газраа ирж бяцхан хүүхдээс усан сан хаана байдгийг асууна. Харин тухайн хүүхэд нь сонсголын бэрхшээлтэй ба өөрийн сурсан дохионы хэлээрээ хүүхдээс усан сан хаана байгааг асуулаа. Усан сан дээр ирээд тэр анхны харцаар манай гол дүрийн бүсгүй болох Соо Ёринд дурлах болно. Соо Ёрин болон Соо Гайл хоёр сонсголын бэрхшээлтэй. Эгч нь цагийн ажилласаа хоцрох гээд төрүүлээд гараад явна. Манай гол дүрийн залуу И Юнжу Ёрины дүү болох Гаилаас эгчийнхэн талаар сонирхон асууна. Сайн уу? Сайн уу? Би сая хүргэлт авчирсан юм а гэхэд харсан түрүүний тэр хүн ч гэсэн усан сэлгч юу? Хэн? Тэнд секунд хэмжигч барьж байсан охин. Өөртөө чинь хамт байсан да. Үгүй биш. Тэгвэл найз чи юм уу? Үгүй, манай эгч. Нэр нь хин? Эргүүлэх гээд байгаа юм уу? Үгүй, тийм биш ээ. Яг уу ер нь бол тийм л дээ. Хэмээн ичингүүрэн хэллээ. Намайг Соо Гайл гэдэг. Харин миний эгчийг Соо Ёрин. Эгчийнх нь утасны дугаарыг асуух үед Соо Гайл өөрөөс нь асуу гэд буцаад сэлээд явлаа. Дурлалтаа өмсөн залуу гэрийнхээ хоолны газарт ирээд дараагийн хүргэлтээ аваад хүргэлтэндээ гарах гэж байхад хүргэлтээ өгчгөөд Соо Ёринтэй буюу өөрийнхөө дурлсан бүсгүйтэйгээ мопед нь ажиллахгүй байх үед уулзна. Гол дүрийн залуу маань Ёрины мопедийг шалгаж өгөөд нэг цаг орчим засварын газарт янзлах шаардлагатай гээд яарсан байсан Ёринд өөрийнхөө мопедийг өгч явууллаа. Харин бүсгүй баярлснаа илэрхийлэн мопедаа солилцохоор эргүүлэн холбогдъё гээд утасны дугаараа залууд өгнө. Дүүгээс нь авч чадаагүйч сэргэлэн зангарган утасныхын дугаарыг авч чадлаа. Гол дүрийн залуу маань найздаа Ёрины мопедийг аваачиж өгөөд маргааш өглөө эрт мопед авахаар явдаг. Сэвгийн гадаа Ёринд мопед нь маргааш гэхэд засагдана. Хаана хизээ солилцох тухай мессеж бичиж өгөх хооронд аав нэрээд тэрнийг хүргэлтэнд явууллаа. Ёрим дүүгээ Олимпиад оролцуулахын тулд дүүтэйгээ хамт онгоцон сууж явах тухай дохионы хичээл дээрээ хэлж байна. Ёрины хамгийн их хүсдэг зүйл бол дүүгээ Олимпиад оролцуулах явдал юм. Манай гол дүрийн залуу маань Ёримаас хариу мессеж ирэхийг хүлээж галзуурт өгнө. Яах вэ? Хайр дурлалдаа шатаж явсан хүмүүс л мэдэх байх нэг. Ёрин гол дүрийн залуугаас ирсэн мессежийг өглөө нь харах ба 10 цагт уулзаж мопедаа солилцохоор болдог. Хайртай охиныхоо мопедийг сэтгэл гарган угааж цэвэрлээд шинэ юм шиг болгоод товлсон газараа очиж тэд дахин уулзлаа. Тэд өөрсдөө танилцуулан хэн гэдгээ мэдэж авцгаана. Соо Ёрин И Юнжугээс засварын төлбөр хэд болсон тухай асуух ба сэргэлэн залуу маань засварын мөнгөнийхөө оронд найзууд болцгоё гэж хэлнэ. И Юнжугийн амандаа дуу аялаад баяр хөөртэй байгааг хараад аав ээж нь тэрнийг хүнтэй үерхэж байгаа эсхийг асууж хоорондоо ярилцсан. Юнжу гэрийнхээ хоолны газарт ирээд хайртай охиндоо өөрийнхөө гараар хоол хийж өгнө. Ёринд тэрний хийсэн хоол таалагдах ба амттай гэгчлэн идлээ. Юнжугийн сэтгэлээ гарган хийсэн хоолыг идээд хэдийг өгөх вэ гэж асууж байгаа Соо Ёрин бас тэгж байгаад үнэхээр мэдрэмжгүй. 10,000 воныг өгөөд Юнжугийн сэтгэл рүү ус цацах шиг болоод л ажил руугаа яраад явна. Ёрин дүүгийнхээ бэлтгэлийн төлбөр бусад хэрэглээний зардалуудыг олох гэж цагийн ажил хийдэг ба өөрийнхөө мөрөөдлийг хайсан хүн. Соо Гайлийн бэлтгэл хийдэг газар хэдэн эмэгтэйчүүд ирээд эрүүл сарвал хүүхдүүдийнхээ бэлтгэлийг хийх тухай мөн сонсголын бэрхшээлтэй хүмүүстэй хамт бэлтгэл хийх нь хүүхдүүдийн эрүүл мэндэд хортой гэж үзэж бэлтгэлээ хурдан дуусгаж өөр газарт хий гэж хэрүүлэх хийгээд гараад явдаг. Харин яг тухайн үед И Юнжу тэр үйлдэлийг хараад хамгийн их хэрүүл хийж байсан эмэгтэйг машина хөгжлийн бэрхшээлтэй хүний бүсэд байрлуулсан тухай цагдаад мэдэгдэнэ гэж сүрдүүлдэг.
Бас л хайртай хүнийхээ төлөө ардуур нь хөрхөн зүйл хийгээд гүгээд байгаа манай хүн ч бас романтик гэж ихтэйхээ. Сэтгэлтэй. Сойерны сэтгэлээр унсан байгаа үед тэрэнд дэм болон ярилцаж давхар Юнжу сэтгэлээр унана. Ярим Гайл хоёрыг гэртээ ирэх үед манай Юнжу араас нь нэрээд хамтдаа хөгжилцгөөж автобусанд сууж шөнийн клуб руу явна. Автобусанд олон хүн байсан ба эгч дүү хоёрын хооронд хөөрхөн яриаг нь дамжуулж өгч хоорондоо харилцсан яриа өрнүүлнэ. Шөнийн клуб дээрээ техн дээрээс нэг шот татаад Юнжу хоёр охиныг дагуулад нэг тийшээ авч явуулна. Мэдээж сонсголын бэрхшээлтэй хүмүүс чанга дуу хөгжмийг сонсохгүй ба хөгжмийг хэрхэн дуурдаг болохыг мэдрүүлэхийн тулд Гайл Ярим хоёрын гарыг хөгжмөөр тавьж мэдрүүлнэ. Тэд ч бусадтай дутгааргүй хөгжмийн хэмнэлийг мэдэрч хөгжилдөн бүжиглэх болно. Гэртээ харих замдаа Юнжуг эгчт нь сайн болсон гэдгийг ойлгоод тэр хоёрт хоёулахнаа байх боломжийг олгоод гэрлүүгээ төрүүлээд орно. Манай хоёр ч яхавтай. Ичингүүрийн хамтдаа алхан гэртээ харьцах болно. Ярийн нөгөө л төлбөр тооцоогоо асууж Юнжуг маань зовооно. Юнжу зүгээр гисэн хэдий ч зөндөө асууж байгаад 30,000 воныг өгчих гэж залуу хэлдэг. Харин Ярийн худлаа хэлэн Гайл үнэхээр хөвгөлтэй байсан гэд 50,000 вон өгчих гинэ гэж худлаа хэлэн тэрэнд мөнгө өглөө. Эгчдүү хоёр шар ариг уунгаа Юнжутэй үерхэж байгаа мó гэж асууж хоорондоо багахан яриа өрнүүлэн унтлаа. Маргааш өглөө нь замын голд нөгөө гурван маань уулзах ба усан сангийн хүмүүс гомдол гаргаад хуучин хотын усан санд бэлтгэлээ хийхээр болсон тухай мэдээд багахан яриа өрнүүлээд салцгах болно. Сөүлийн 25 дахь удаагийн усан сэлэлтийн тэмцээн. Гайл хөгжлийн бэрхшээлгүй хүмүүстэй хамт өрсөлдөж алтан медаль авах болно. Тэрний усан сэлэлтийн рекорд 28 секунд байсан ба тухайн тэмцээн дээр рекордоо шинжилэн 2787 секунд гаргалаа. Эгчдүү хоёрын сэтгэл маш ихээр баярлана. Юнжууд Ярийн дүүгийнхээ медалийг харуулan баяраа хуваалцах болно. Юнжу Ярийн болон Гайлыг хамт баярын үдшилтэд хийх тухай санал тавихад Ярийн амжихгүй тухай хэлэхэд Гайл эгчигээ ятгаж Юнжутэй хамт болцоонд явуулахар болдог. Юнжу найзаагаа нэгэн эвгүй гэрийн эзэнтэй айлд хүргэлтээр явуулах ба тухайн эвгүй гэсэн айл нь Ярины гэр байдаг. Хайртай хүнээ болон дүүг нь хармалсандаа тэгж хэлсэн үү? Эсвэл сонсголын бэрхшээлтэй болохоор тэгж хэлсэн үү? Мэдэх юм алга. Юнжу болон Ярийн уулзаж, Юнжу Яриноос хоол идэх үү гэж асуухад Ярийн би чамд дандаа хоол шиг харагддаг юм уу? Уулзах болгондоо дандаа хоол идэх үү гэж асууж байх юм. Харин Юнжу үгүй, хоолны газрын хүүхэд болохоор хоол боддог байх гэж хариулна. Ярийн Юнжуг дагуулan багада амьдардаг байсан газраа авчиж тэд хамтдаа цагийг өнгөрөн хоорондоо юм ярилцсан алхана. Юнжу Ярины юу хийхийг хүсдэг тухай асуухад Ярийн дүүгийнхээ олимпиад оролцож байгааг л хармаар байна. Тэгж хариулахад өөрийнхөө хийхийг хүсдэг зүйлээ олоогүй тухай мэдэж авдаг. Яг тэр үед Гайл гэртээ унтаж байх ба гал гарan гэрээр нь дүүрэн утаа болсон байх нь тэр. Гайл айд сандран гэрээсээ гараад шатаар буухыг оролдох боловч аварын шатаар битүү утаа орж ирэн аргагүй эрхэнд цахилгаан шатаар буухаар орж суудаг. Тэр үед цахилгаан шат гацаж бүрэл их айх болно. Азар тэр хавьд мөн өнгөрч байсан залуу тэрнийг яралтай олж аварлаа. Болзаанаасаа гэртээ ирж яваа Яринд мессеж ирэх ба дүүг нь галын улмаас амьсгал нь боогдож яралтай тусламжид хүрэгдсэн тухай мэдээлэл ирж Юнжуг орхин эмнэлэг рүү явлаа. Эмнэлэгт очиход дүү нь ухаантай байх ба дүү нь эгчтэй зүгээрээ гэж хэлсэн боловч тэрнийг зүгээр биш байна гэд хэлэлтэй. Чухал тэмцээн болох гэж байхад гэж бухимдана. Эгч нь Гайлыг тэмцээнд оролцох боломжгүй болвол яах юм бэ? Хэмээн санаан зовон ойлгох болно. Яринд энэ үйл явдал үнэхээр хүн тусаж зөвхөн дүүдээ анхаарал хандуулах, дүүгийнхээ л хажууд байх шаардлагатай гэж болон Юнжугийн бичсэн мессежинд хариу өгөхгүй байна. Манай залуу санаа зовж тэрнийг хайж сэтгэлээр унах болно. Сэтгэлээр унсан байгааг залуугийн аав ээж харан ямар нэг зүйл болсон байгааг анзаарна. Гайл эмнэлгээс гарахаар болсон тухай эгчтэй хэлж дасгалжуулагч нь тэрнийг бэлтгэл рүүгээ авч явах болсон тухай хэлдэг. Ярийн дүүдээ санаа зовнон бэлтгэл дээр нь очиход дүү нь усанд сайн сэлж чадахгүй байгааг анзаарч санаа нь зовнно. Дүү нь харин эгчтэй өөрийгөө сэлж чадахгүй байгааг харуулахгүй гэж тэрнээс зайгаа барьж эхэллээ. Олон хоног холбоо барьж чадаагүй Юнжу Ярины гэрийн гадаа ирж тэрнтэй уулзах болно. Харин тэр үед Ярийн Юнжуг дахиж битгий ирээрээ мөн дахиж битгий холбогдороо хэмээн хэлж Юнжуг гомдоодог. Юнжу бодохдоо гэнэт яагаад ингэж байгааг асууж ямар нэгэн зүйл болсон эсэх, буруу зүйл хийсэн эсхийг асуухад Юнжу чи мэдэх хэрэггүй. Би чамд хүртэл анхаарах ёстой юм уу? Эргэн тойрныхондоо хүртэл анхаарахад хэцүү байна. Зүгээр яв гэж хэлээд
Юнжуг маань Гвен мөх гомдоонда. Охтууд яагаад ийм юм? Зүгээр хэлчихэж болдгоо мó? Зүгээр ийм байна, тийм байна гэж тайлбарлах хичээж болдгоо мó охтуудаа? Хөөе, за. Гайл галын угаараа суулж сэлж чадахгүй байгаадаа харамсан уйлах ба Ёрийн тэрнийг харан мөн адил гуниглан зогсно. Гайл эгчтэйгээ уулзаад бүх зүйл дууссан. Аврах шалгаруулах тэмцээнд оролцож чадахгүй. Уучлаарай гэж хэлдэг. Харин Ёрийн дүүгээсээ уучлал гуйж надаас болоод чиний мөрөөдөл бүтлгүүтлээ гэж харамсан хэлнэ. Гайл таны мөрөөдөл юу юм бэ? Та миний мөрөөдөлд анхаардаг үстэй. Гэхэд Ёрийн чиний мөрөөдөл бол миний мөрөөдөл. Гайл эгчийгээ өөрийнх нь төлөө өдөр бүр мөнгө олохын тулд илүү цагийн ажил хийж байнга гэрт нь хүргэж өгч өөрийнхөө мөрөөдлөөрөө явж чадахгүй байгааг хараад гэмжснээ эгчтэй уйлан хэлдэг. Ёрийн аав ээж дээрээ очиж ээж нь тэрэндээ ямар нэгэн зүйл болсон гэдгийг харцнаас нь хараад л ойлгоно. Ёрийн аав ээжээсээ яагаад төрүүлсэн тухай асуухад ээж аав нь мэдээж миний охин болохоор төрүүлсэн байхгүй юу гэж хариулна. Ёрийн намайг тээж байхдаа хөгжлийн бэрхшээлтэд төрөхүй гэдгээс айгаагүй мө гэж асуух үед аав ээж нь хэцүү биш ээ. Бид нар огт айгаагүй гэж хэлнэ. Тэгэхээр Ёрийн маань огт сонсголын бэрхшээлгүй болж таарах нь. Нөгөө талд Юнжугээс ээж нь хаягдсан юм уу гэж асуухаа ямар хүүхэд болохоор миний хүүхдийг хайдаг байна гэж гайхна. Харин хариуд нь Юнжу тэр охин бол өөрийнхөө төлөө биш дүүгээ хамаг байдлаараа харж ханддаг. Маш их цагийн ажил хийж хичээнгүйлэн амьдардаг. Хоол идэх цагч байхгүйгээр хичээдэг. Тэр өөрийнхөө юу хийх дуртай зүйлийн талаар нэг ч удаа бодож байгаагүй. Дэндүү сайхан сэтгэлтэй болохоор өөрийгөө биш бусдыг харж ханддаг хүн. Тэгээд л надад тэгж хандсан байх. Надад хэцүү байх болов? Гэхэд ээж нь яагаад хэцүү вэ гэж сонсголын бэрхшээлтэй болохоор ярьж чадахгүй хэмээн хариулна. Ёрийн харин ээжээсээ та намайг ирж туслахад дургүй байдгүй. Гэхэд ээж нь тийм ээ өөртөө анхаарахгүй бусдад л туслах чинь дарамттай штэ хэмээн хэлж ээж нь хэнч бусдын амьдралаар амьдрах боломжгүй шүү дээ. Гэр бүл гэдэг чинь санаа зовж байсан ч этгээд хүлээдэг юм. Биднийг гараа сунгасан үед л тусалж байгаасаа гэж хүсэж байна хэмээн хариуллаа. Ёрийн Гайл хоёр бие биенээсээ уучлалгүйж хамтдаа ярилцсан буцаад л эвлэрнэ. Гайл эгчийгээ Юнжутэй яагаад уулзахгүй байгааг сонсголын бэрхшээлтэй болохоор уулзахгүй байгаа мó? Эсвэл надаас болоод уулзахгүй байгаа мó хэмээн асуухад Ёрийн дүүгээ хизээч ачаа олгож байгаагүй. Зүгээр энийх туртай болохоор чамааг байн халамжилдаг хэмээн хэлж Гайл Ёриныг Юнжутэй уулзах тухай мөн тэрнийг битгий алдаараа хэмээн гуйдаг. Нөгөө талд Юнжугийн аав ээж нь тэрний хаягдсан тухай ярилцсан. Тэр охин сонсголын бэрхшээлтэй. Манай Юнжууд хэцүү байх болов гэдэл хайсан байх та гэж хоорондоо ярилцсан суун. Ёрийн дүүгийнхээ бэлтгэл хийдэг усан санд ирэх үед Юнжу нөгөө талд хотын төвөөр чихэндээ бөглөө хийж орчны чимээг байхгүй болгон гадуур алхна. Ёрийн усанд хөлөө дүүрэн бодлогошрон сууж ус руу орон амьсгаагаа түгжин цаашид Юнжутэй яах талаараа бодолцсон. Юнжу хотын төвөөр орчноос тусгаарлагдан алхаж хувь заяаны ирэхээр Ёрины байгаа усан сан руу очих болно. Юнжу усан санд очиход Ёрийн усан сангийн гол зогсож байх ба. Юнжу Ёримд зориулан чин сэтгэлийн үгээ хэлэх болно. Уучлаарай гэж хэлж байгааг минь ч гэсэн уучлаарай. Гэхдээ яг юунд уучлал гуйж байна вэ гэхээр би сайн мэддэггүй байсан бололтой. Гэсэн хэдий ч би өөрийгөө мэддэг байсан гэж эндүрч өгч. Тийм болохоор л уучлаарай. Тэгээд бас би чамд дарамт болох байсныг мдэггүй уучлаарай. Юу гэхээр хоёулаа жоохон хүндэрсэн штэ. Үнэндээ би хаягдсан үнэн л дээ. Гэхдээ би чамааг явуулмааргүй байна. Үнэхээр хүсэхгүй байна. Чи өөрийгөө анхаардаггүй болохоор тэгвэл би чамайг харж хандмаар байна штэ. Би чиний инээсэн төрхөнд дуртай. Би чамайг инээлгмээр байна гэж хэлэхэд тэр үед Ёрийн эргэж харж Юнжу дохооны хэлээр сайн уу хэмээн ярихаа болно. Тэр үед л Ёрийн Юнжуг ярьдаг гэдгийг мэдэх болно. Юнжу руу ойртож очиод Ёриныг татаж гаргахаар гараа сунгах тэр үед ус руу татан унгаах болно. Тэд хоорондоо инээлдэн бие биерүүгээ ус цацсан тоглож эвлэрэх болно. Юнжу Ёриныг манай гэрийн дэлгүүрт цагийн ажил хийх тухай асуухад Ёрийн яагаад гэж асууна. Юнжу ингэж хариулав. Хоёулаа хамт хийвэл гоё юм шиг санагдаад би сонсож чадахгүй штэ. Аав ээж чинь зүгээр үү? Харин манай аав ээж ойлгох болно. Шиний хичнээн хичээдэг болохыг мөн чамайг ямар сайн хүн гэдгийг тэд ойлгох болно. Тийх үү гэж хэлнэ.
Ярийн инээмсэглэн тэрний хүсэлтэйг зөвшөөртөд тэд Юнжугийн хоолны газарт очлоо. Юнжугийн аав ээж нь хамгийн гоё хувцас өмсөд Яриныг хүлээж авахар бэлдсэн байна. Юнжугийн аав Яриныг ёстой хөөрхөн болохыг хэлж инээмсэглэн угтаж авна. Юнжуд хэлэлгүй. Яринтай ойлцохоор хэлэх үгээ цаасан дээр бичсэн байх ба Юнжугийн мэдрэмжгүй тэнийг болох болохыг хэлдэг. Юнжу санаа зовон болооч хэмээн болиулах гэж оролдоно. Юнжу яагаад ийм зүйл яриад байгаа юм бэ гэж хэлэхэд аав нь ажил хийнгээ үерхэд л болно штэ. Ажлын асуудал болоод гоё биш үү? Харин Ярин яг тухайн үед за таалагдж байна хэмээн уг гаргахад Юнжу болон тэрний ээж гайхан суна. Харин Юнжугийн аав инээмсэглэн Ярины үг хэлснийг анзааралгүй суна. Гэрэл ухаан орж тэрний хэлсэн үгийг сонсоод бүгд шокнд орно. Юнжу Яриныг ярьж байгааг хараад их л гайхлаа. Чи сонсож чаддаггүй биш үс юм уу? Ингэж асуухад Яринч гэсэн Юнжуг сонсож чаддаггүй гэж бодсон болохоо хэлнэ. Юнжу сая таалагдж байна гэж хэлсэн чинь би юм уу? Эсвэл ажил юм уу? Гэхэд Ярин дохионы хэлээр би чамд сайн хэмээн хэлнэ. За манайхаа. Тэгэхээр нэг ч гэсэн юм сураад авахд илүүдэхгүй бах. Дохионы хэлээр би чамд сайн гэдгийг яг ингэж үзүүлдэг юм байна шүү. Манайхан сураад авахд илүүдэхгүй бах. Аав ээж нь юу гэж хэлснийг ойлголгүй. Энэ юу гэж хэлсэн бэ? Ийм дохио гаргасан штэ. Химэн инээлтэн суuna. Гайл усан санд сэлж байхад тэрнийг нэгэн залуу харж суух ба. Тэр нь Гайл галын угаарт орсон өдөр хоол хүргэж мөн тэрнийг галаас аварсан залуу буюу Юнжугийн найз байдаг. За энэ хүрээд хөөрхөн кино маань дуусаж байна. Яасан ч хөөрхөн кино, яасан ч гинэн цайлган хайрав. Ийм хайртай учруул битгий алдаарай та бүхэн маань. Биднийгээ дэмжиж лайк болон subscribe дараарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Chillax, chill guys.